2022 оны 11-р сарын 13-ны үрээр Америк нэгдсэн улсын Айдахо мужийн Москва хотод орших Айдахогийн их сургуулийн дөрвөн оюутан их сургуулийн отхны гадаа байрлах байранда хутгалуулан зэрлэгээр хөнөгдсөн. Хохирогчид бүгд 22-оос доош насныхан байсан. Айдахогийн цагдаа нар хэргийг маш нарийн төвөгтэй гэж тодорхойлсон бөгөөд сэжигтнийг баримтлахад 6-7 хоног зарцуулжээ. Хэргийг үйлдсэн гих сэжигтэн бол Брайан Кобургер гэж итгэдэг байлаа. Ингээд хэргийн талаар наривчлан задалж ярив. 11-р сарын 12-ны Бэм гарагт орон нутгийн цагаар 21 цагийн орчимд Зана Кернодл хэмээх оюутан охин найзаал болох Этин Чапинт хамт их сургуулийн кампусаас алхаж явхад 5 минутын зайд орших буюу Кинг Роуд дэх Сигма Кайнертэй түрээсийн байшинд оройг хамтдаа өнгөрөөцгөөж байв. Энэ үед Занагийн байрны хамтрагчид болох Кейли Гонсалвес, Медисон Могнар, Кернер Клаб нэртэй спорт баранд үдшилтэд оролцсон хөвжилдэж байлаа. Ирэх баригчдын гаргасан мэдээллийн дагуу эдгээр хоёр охин баранд 3 цаг орчим байсан ба шөнийн 1 цаг 30 минутын орчимд Кайли Меди 2 уг барнаас гарсан бөгөөд тэд гуруулаа байгаа дүрс хэнэлтийн камерт бичигдэн үлджээ. Гэсэн ч цагдаа нар бичлэгт байгаа эрэгтэйг сэжигтэн биш гэдгийг мэдгдсэн. Тэд 6 минут орчим алхаад булан дөрлөх хоол зардаг машин дээр очив. Хоолны газрын бичлэг дээрээс харуул шөнийн 1 цаг 41 минутад хоёр охин хоол захиалж буй нь харагдана. Тэд хоол авах гэж 10 минут хүлээсэн бөгөөд 1 цаг 51 минутанд хоол аван 6 минут орчим алхаад Кинг Роуд дэх байшиндаа иржээ. Энэ үед Зана болон Эйтэн хоёр өрөөндөө орон амарсан байлаа. Харин шөнийн 2 цаг 47 минутанд сэжигтэн болох Брайан Кобургерийн гар утас Вашингтон хотын Пүлмен дүүрэгт унтарсан болохыг тогтоосон байдаг. Энэ дүүрэгт тэр амьддаг байсан бөгөөд сэжигтэн энэ үед Вашингтоны их сургуульд гэмт хэрэг судлаар докторийн зэрэг гориглон суралцаж байлаа. Ирэх баригчдын хэлснээр 2 цаг 53 минутанд Кобургерийн нэр дээр үртгэлтэй цагаан өнгийн суудлын машин өөрийнх нь амьддаг дүүргээс Москва хот руу явдаг хурдны зам руу орж байгаа нь бүртгэгдэж. Орос улсын Москва хот биш гэдэг нь мэдээж Айдахо мужид мөн ийм нэртэй хот байдаг байна. Айдахо болон Вашингтон мужууд нь хилдэг бөгөөд хэрэгтэн Москва хот руу ороход ердөө 16 км-ийн замыг туссан. Шөнийн 3 цаг 29 минутанд Кинг Роуд хороолтын цагдаа нарын олж авсан хяналтын камерт цагаан өнгийн седан хохирогчдын гэрийн гадаа ирсэн нь бичигдэжээ. Цорын ганц гэрчийн хэлснээр 30 минут орчим энэ цагаан машин манай энэ хавиар 2 чуудаа эргэлцсэн гэж хэлсэн байдаг. Ингээд шөнийн 4 цаг болов. Яг энэ мөчид заанад хаягдсан илгээмж байшин дэрсэн байна. ABC News-ийн мэдээснээр шууд нь шүн болсон учраас Занатай холбогдлогүй хөргөлтийг үүдэнд нь үлдээгээд явсан гэж. Хэрэгээс амд үлдсэн оюутан сүүлд мэдүүлэхдээ 4 цагийн үед тэрээр чимээнээр сэрсэн бөгөөд өөрөө 2 давхарт өрөөндөө байсан ба хаалгаа нээн ойр орчмыг үзэхэд 3 давхарт нь амьдэрдэг Кейли нохотоогоо тоглож байх шиг санагдчихэ. Хин нэгэн лавт хэдэн дээр ирсэн байна гэж өрөөний хамтрагчдаа хэлжээ. 4 цаг 4 минутанд цагаан седан цор ганц гэрчийн гэрэн үдээр 4 дахь удаага өнгөрсөн байна. Цагдаа нарын олж авсан Занагийн утасны мэдээлэлд 4 цаг 12 минут гэхэд Зана сэрүүн байсан бөгөөд TikTok application нь үзэж байсан байна. Амьд үлдсэн гэрч мэдүүлэхдээ энэ үед Занагийн өрөөнөөс хин нэгэн уйлж байгаа юм шиг чимээ гарсан гэж хэлв. Тэр хаалгаа 2 дахь удаага онгоолгон Занагийн өрөөний чимээг чагнахад хин нэгэн эрэхтээ энэ зүгээрээ би чам туслая гэж хэлж байгаа нь сонсогдчихэ. 4 цаг 17 минутанд хөршийнхэн байшингийн дуу хураагуртай гадаах бичлэгийн камерт ямар нэгэн хатуу зүйлийг нугалж байгаа мэт ойлгомжгүй мөн хин нэгэн гиншиж байгаа мэт бүглүү чимээ болоод гадаах нохоон дуу зэргийг бичиж авчээ. Хөршийн байшингийн камертаа энэ тал нь Занагийн өрөөний цонхноос ердөө 15 метрийн зайтай байсан. Яг энэ үед амьд үлдсэн оюутан 3 дахь удаага үүдэнэн орчныг ажилсан байна. Гэтэл хав хар хуцтай нүүрэндээ хар маск зүүсэн нэгэн эрэгтэй гал тогооных нь гүйдэг шилэн хаалгаар цааш орж байхыг харж. Охин хөшиж өргсөн ч хаалгаа аяхан хааж хаалгаа түгжээд дагжин жичирч согссон байдаг. Ингээд 4 цаг 20 минут гэхэд цагаан седан хороололоос өндөр хурдтайгаар гарж байгаа бичлэг үзснийг цагдаа нар танилцуулав. Тэг 5 цаг 25 минут. Сэжигтний амьдардаг газрын ойролцоох Пүлмен дүүргийн 5 камерт ижил машин харагдсан бөгөөд үүний дараа цагдаа нарын цуглуулсан мэдээлэлд өглөөний 9 цаг 12 минутаас 9 цаг 21 минутын хооронд
сэжигтний утас аллах болсон газарт гинэт ассан боيو алдорчин хэрэг хийсэн газараа бусаж ирээд явсан байла. Маргааш өглөө нь хүн амын хэрэг гарснаас хойш олон цагийн дараа 11 цаг 58 минут хүртэл 911-т ямар ч дуудлага ирсэнгүй. Тухайн үед тус байранд амьдардаг амьд үлдсэн оюутнуудын нэгнийх нь гар утснаас ухаан алдсан хүнд тусламж хүссэн дуудлага иржээ. Цагдаа нарыг ирэхэд гэрийн хаалга онгорхой байсан бөгөөд гэрт хүчээр нэвтэрсэн, эвдэрсэн шинж тэмдэг илрээгүй, юу ч хулгай алдагдаагүй болтой. Амьд үлдсэн хоёр өрөөний хамтрагч хохирогчдын бусад найзуудын адил цагдаа нарыг очиход байранд байсан гэж. Амьд үлдсэн өрөөний хамтрагчид хоёрдугаар давхрын хохирогчдын нэг нь ухаангүй, сэрээгүй байна гэж бодсон тул найзуудаа гэртээ дуудсан байж. Харин 911-т дуудлага өгсөн хүний хэн болохыг мэдээлээгүй бөгөөд тухайн хүнийг мэдээж сэжигтнэр тооцсонгүй. Ингээд цагдаа нар 3 эмэгтэй, 1 эрэгтэй нийт 4 оюутныг үсэн байсныг олж тогтоочээ. Сэжигтнийг харсан амьд үлдсэн гэрч хэрэгтнийг 178 см орчим өндөртэй хит булчинлаг биш спортлог бийтэй өртгөн хөмсгтэй гэж тодорхойлсон байна. Айдахогийн их сургууль 11-р сарын 13-наас 11-р сарын 14-ний хичээлүүдийг цоцлов. Мөн 11-р сарын 16-ны өрөө сургуулийн захиргааны байрны зүлгэн дээр зул өргөх ёслол хийхээр төлөвлөсөн ч дараа нь 2-7 хоног хойшлуулв. Хэрэг гасан өдрөөс эхлэн мөрдөн байцагчид нийгэмд ямар ч эрсдэл байхгүй гэж анх хэлсэн. Гэвч 3 хоногийн дараа Москвагийн цагдаагийн дарга Джеймс Фрай бид нийгэмд ямар нэгэн аюул занал хэлэл байхгүй гэж хэлж чадахгүй гэж мэдгэжээ. Хэргийн мөрдөн байцаалтыг Айдахо мужийн цагдаа болон шерифийн алба дэмжиж Москвагийн цагдаагийн газарт явуулж хэлсэн. Цагдаа нар дөрвөн хохирогчийг хутгалж хөнөөсөн байсныг мөн хэргийг үлдсэн зэвсэг олдоогүй гэдгийг хэвлэлийн хурал хийж зарлав. Энэ мэдээгээр хэрэг дэлхийд даяар тархаж олон сая хүмүүсийг цочирдуулсан. Можийн шүүх эмнэлэг 11-р сарын 17-нд дөрвөн хохирогчид задлан шинжилгээ хийсэн. Шинжилгээгээр тэд бүгд том хутгаар хид хидэн удаа биеийн дээд хэсэгт буюу цээжиндээ үхлийн шарх авсан гэдгийг тогтоов. Нэг хохирогчийн гарнаас олон мэсний шарх оссон нь алуурчин эсргүүцсэн гэдэг нэлт байлаа. Билгийн хүчирхийллийн ямар нэгэн шинж тэмдэг илрээгүй. 11-р сарын 19-нд цагдаа нар хэрэг гардаг шин хийгдсэн ойр орчмын бүх хяналтын дүрс бичлэг болоод ард иргэд тэр шин олон нийтийн газар дарсан зураг, видеого цагдаагийн байгууллагад илгээхийг хүссэн. Оюутнууд болон бусад хүмүүст боломжит нотлох баримтуудыг цуглуулахын тулд тусгай утас цахим сайдыг нээсэн. 12-р сарын 5-ны байдлаар олон нийтээс 2600 гаруй цахим шуудан, 2700 утасны дуудлага, 1000-ад зураг болон бичлэг хүлээн авчээ. 11-р сарын 30-нд нас барсан хүү Этоны ээж болоод бусад хохирогчдын гэр бүл олон нийтэд мэдэгдэл хийж харуулсан гашуудлаа илэрхийлв. Цагдаа нар хяналтын камераас хэрэгтний машин 2011-с 2013 онд үйлдвэрлэгдсэн байх боломжтой цагаан өнгөтэй Hyundai Elantra болохыг тогтоосон. 12-р сарын 7 гэхэд өөр ямар ч сэжүүр болоод сэжигтэн гол чадахгүй байлаа. Цагдаа нар олон нийтээс хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулан тусламж хүссэн. Ойр орчимчин байдаг цагаан Elantra ундаг, эзэмшдэг, таньдаг, мэддэг энэ машиныг харсан хүн байвал бидэнд мэдээлэл өгч тусламж болооч, бид үнэхээр талархах болно нэмээсэй. 12-р сарын 15. Өглөөний 10 цаг 41 минутанд хэрэгтэн Ко Бүргер болон түүний Аав 2 цагаан Elantra-тайгаа I-70 хэмээх хурдны зам дээр явж байхад нь Hancock хотын шерифийн цагдаа эргүүл хийж байхдаа тэднийг зогсоон шалгасан байна. Цагдаа тэднийг зогсоон жолоо барьж буй хэрэгтнээс Вашингтоны оюутан уу гэхэд хэрэгтэн тийм ээ гэж хэлэхэд хаашаа явж байгаа юм бэ гэж асуусан. Аав нь бид Пенсильвани руу явж байна, зам дээр гараад нилээд хэдэн цаг боллоо гэж. Тэд Пенсильванид байдаг гэр лүгөө явж байж мууч хорондын хурдны зам байсан буюу тэд Индиана мужид орсон байв. Цагдаа тэднийг дагаад яв, ойрхон зам чөлөөлөөд та нарыг шалган хэмээн тэднийг араасаа дагуулан холгүй очиж зогссон байдаг. Хэрэгтнээс бичиг баримтыг нь асуухад тэрээр бидээ ямар ч бичиг баримт жолооны үнэмлэх машины гэрчилгээгүй байлаа. Харин аав нь бичиг баримтаа үзүүлж машины бичиг баримт болоод өөрийн бичиг баримтуудыг сургууль дээрээ орхисон байна гэж хэрэгтэн хэлсэн. Айдахо мужийн Hancock хотын шериф тэднийг инхүү шалгаж байхад Индиана мужийн эргүүлийн цагдаа тэдэн дээр ирсэн. Шерифт өөр мужид орсныг нь сануулад мөн хурдны зам дээр осол гарч болзошгүй хэмээгээд хэрэгтэн автай нь явуулсан байна. Гэхдээ цагдаа нар нэн даруй уг болсон үйл явдлын мэдээллийг холбооны мөрдөх төвчөнийхөд мэдээлсэн байна.
Ингээд холбооных нь түүнийг сэжиглэн ажиллаж эхэлчихэ. Унаж явсан машины дугаараар түүний хэн болох юу хийдэг гээд бүх мэдээллийг тэр дорн ил болгож шатав. Ингээд холбооны мөрдөх төвчөнийх нь Пенсильван дахь гэрийнх нь гадаа ажиглалт хийж эхлэв. Түүнийг мис заслын бэлэн өмсөж хөршийнхөө хогийн савлуу хогийн ут хийж байхыг олон удаа харав. Эдгээр зүйлсийг цагдаа нар авч Айдахо мужийн лабораторид шинжилүүлэхээр илгээсэн. Ирэх баригчид мөн Кобергер машин дотроо болон гадна талаас нь нэг ч инч дутуугүй цэвэрсэн гэж мэдгдсэн байдаг. Хэрэг болсноос 6-7 хоногийн дараа Брайан Кристофер Кобергер гих энэ 29 настай залууг холбооны мөрдөх төвчөний Сватог болон Пенсильван мужийн цагдаа нар 12-р сарын 30-нд Пенсильван мужийн Монро хот дахь эцэг эхийн гэрээс барьжилжээ. Кобергер 1994 оны 11-р сарын 21-нд Олбрайт Свилд төрсэн. Тэрээр амьдралынхаа ихэнх хугацааг Пенсильван мужийн Аллентаун, Бэтлехэм, Истон дүүрэгт өнгөрүүлж өсч том болсон. Түүний эцэг эх нь анх Нью-Йоркийн Бруклин хотод уугуул иргэд байж, 2013 онд Pleasant Valley ахлах сургуультай төсөөд удаагүй байхдаа тэрээр Монрогийн Career Technical дээд сургуульд суралцсан. Гэхдээ жилийн дараа сургуулаа өргөсөн байна. Дараа нь Бэтлехэмийн Northampton College-д суралцаж, 2018 онд сэтгэл судлалын чиглэлээр дид зэрэг хамгаалсан. Northampton сургуулаа төгсөөд аавынхаа өмнө нь ажиллаж байсан Pleasant Valley сургуульд хамгаалагчаар ажиллаж байж. Түүний ээж нь багш байсан юм. Тэрээр 2020 онд эрүүгийн хууль зүйн чиглэлээр бакалавр, 2022 онд магистрийн зэрэг хамгаалсан. Дараа нь тэр Вашингтон мужлуу нүүж, Вашингтон мужийн их сургуульд ижил чиглэлээр докторийн зэрэг горилон суралцаж байсан байна. Тэр баримтлагдхаасаа 9 хоногийн өмнө тэндээ эхний семестрээ дүүргээд байж. Холбооны мөрдөх төвчөө хэргийн газраас авсан ДНХ-гийн нотлох баримтыг олон нийтийн удмын сангийн мэдээллийн сантай холбон шалгасан. Шинжилгээний үр дүнд түүний ДНХ хэргийн газраас олдсон хэрэгтний ДНХ-тэй таархан нь тэр. Кобергер 2023 оны 1-р сарын 5-нд мужийн шүүхийн байранд анхудаа ирсэн бөгөөд хүнд гэмтрийг үлдэх зорилгоор гэрт нэвтэрсэн мөн 1-р зэргийн хүн амьны 4 хэрэг 1 хулгай гэмтрэгт буруутгагджээ. Үүнээс 7 хоногийн дараа 2023 оны 1-р сарын 12-нд Кобергер мужийн шүүхийн 2-р сонсголд оролцсон. Энэ оны 6-р сарын 26-нд түүний дараагийн шүүх хурал тавлагдсан. Холбооны мөрдөх төвчөнийх нь энэ хэргийг нарийн шалгаж байгаа гэдгийг мэдээллээд байна. Хэрэг гардаг байранд тос шүн 6 оюутнууд буюу 5 эмэгтэй, 1 эрэгтэй байсан. 3 өрөөнд хуваагдсан байсан бөгөөд 1 өрөөний 2 оюутан охин амьдгарсан юм. Хохирогчд унтаж байхдаа хутгалууж алуулсан бөгөөд тэдний хоолой амыг дараагүй байсан. Хананууд цусаар бодогдсон байв. 3 давхар байшингийн 2 болон 3 давхарт уг хэрэгүүд үлдгэсэн. Амиа алдсан Эйтен Чапин 20 настай, түүний найз охин Зана Кернодл мөн 20 настай. Кайли Гонсалвес 21 настай, Мэдисон Могн 21 настай байлаа. Хэрэгтэнг гин буруутай нь тогтоогдвол түүнд цаазаар авах ёол оноч магадгүй хэмээн хуулийн мэрэгчлэтнүүд мэдээлсэн байна. Хэрэг гарснаас хойш олон нийтийн мэдээллийн хэрэгслэр амьд үлдсэн хоёр оюутан хэрэг гарах үед ямар ч чимээ сонсоогүй унтаж байсан хэмээн мэдээлсэн. Мөн хэргийн явц удаашралтай ямар ч нотлох баримт олдохгүй байгаа гэх зэргээр мэдээлдэж байсан нь хэрэгтнийг барих нэгэн төрлийн тактик байсан болох нь энхүү олон нийтэд ил болоод байна. Гэмт хэрэг гардаггүй хамгийн 50 хотуудын нэгт энхүү 4 оюутан хэрцгийгээр амиалдсан нь Америкийн нэгдсэн улс төдийгүй дэлхийн нийтийг цочирдуулсан. Сэжигтэн Брайан Кобергер мэдүүлэгтээ би судалгааны ажлынхаа хүрээнд ийхүү гэмт хэрэг үйлцсэн гэж хэлсэн гих яриа цахим сүлжээгээр тархсан. Гэхдээ ингэж хэлсэн хэсэг нь одоогор тодорхойгүй байгаа бөгөөд шүүхийн шийдвэр гарсны дараа хэргийн тухай бүрэн мэдээлэл цацагдан нэмэн олон нийт таамаглаж байгаа ч. Энхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний цугыг дэмжин subscribe бараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцай.